Энэ хүний эрх хэрэгжүүлэн ойлгомжлох хүний эрхийн үндэсний консийн 19 20 дахь хэлбэрийг одоо бид ярьж байна. Бид дэлхийн хэмжээнд олуулсан байгууллагаас гаргасан хүний эрхтэй холбоотой зөвлөмжүүдийг хэрэгжүүлэхийн тулд ажиллаж, холбогдох эрхцэн баримт бичгүүдийг баталж ирсэн. Энд хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь хүний эрхийн талаар хичнээн одоо конвенцэд бид нар нэгдээд байна гэж нэгдэх асуулт. Хоёрд нь бол урд баталж гаргасан одоо баримт бичгүүдийн хэрэгжилт одоо ямар байна? Тоо байна уу гэсэн. Гуравдах нь бол огт хэрэгжээгүй зүйл заалт байна уу? Хас тутуу хэрэгжиж байгаа конвенц зүйл заалт байна уу гэсэн. Ийм гуравдах асуулт байна. Дөрөвдөх нь бол хүний эрхийн талаар хэрэгжих одоо ёстой анхаарах ямар одоо конвенцийн зүйл заалт одоо Монголд бид нар анхаарч ажиллах арга юм байна. Ер нь бол энэ гаргасан энэ зөвлөмжүүд гаргасан урд гаргасан шийдвэрүүдийн хэрэгжилт ер нь ямар хөө байна. Монгол улс одоо энэ олон улсын байгууллага болон бусад байгууллагуудаас гаргасан энэ дүгнэлтээр одоо хүний эрхийн хэрэгжилт энэ конвенцүүдийн хэрэгжилт ер нь ямар байна гэсэн ийм одоо тийм дүгнэлт байна уу гэсэн ийм асуулт байна. Дараагийн асуудал бол юу гэхлээр зэрэг за хүний эрхээс гадна хүний одоо үүрэг гэж байдаг л дээ. Нийгмийн өмнө хүлээсэн үүрэг. Иргэдийн өмнө хүлээсэн үүрэг. Гэр бүлийнхээ өмнө хүлээсэн үүрэг гэдэг ингээд. Тэгэхээр энэ одоо өөрөөр хэлбэл энэ хүний эрхийн асуудал хүний нийгэмд одоо хүлээх тэр үүрэгтэйгээ ер нь хэр зэрэг зогсож ямар хамааралтай байдаг юм бол олон улсын байгууллагуудаас энийг яаж юу гэж зөвлөдг юм бол тэр зөвлөмжүүд бол байна уу? Гаргасан тоо байна уу? Гэсний юм асуулт байна. Энэ асуултуудад хариулт авъя. За, хууль зүйн байгуулгын дунд сандгийн баримцагт. За, энэ Монгол улс дахь хүний эрх хэрэгжүүлэх байдлын талаар 19 20 дахь хэлтгэлийг хэлцсэнтэй холбогдуулан авах хэмжээний тухай тогтоол хэлцэж байгаа юм аа. Тэгэхээр зүгээр яг тэр энэ асуудалтай холбоогүй ч гэсэн хариулчихъя. За, Монгол улс өнөөдөр бас олон улсын 30 гэрээ конвенц нэгдсэн байгаа. За, үүний нэг нь бол хүний эрхийн түгээмэл тунхаглал гэж одоо олон улсын дэлхийн нийтээр одоо хүлээн зөвшөөрсөн мөрддөг энэ түгээмэл тунхаглал нэгдэж орсон. За, энэ хүрээндээ бол олон ажлуудыг хийж хүний эрх чөлөөг хамгаалахтаа чиглэсэн олон ажлуудыг үндсэн хууль болоод бус туулийн дагуу хийж хэрэгжүүлж байгаа. За, мөн одоо бас түгээмэл тунхлаг хэрэгжүүлэхтэй холбоотой бас олон улсын хүлээсэн үүргээ харьцангуй одоо сайн биелүүлж байгаа. За, энэ хүрээндээ сая хүний эрх үндэсний комиссийн тухай хуулийг бид нэр баталсан. Хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг бас баталсан. Ингээд үзэх юм бол бас тодорхой ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. За, сая бас нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дэлхийн нийтийн хамсан цар тахалтай холбогдуулж сая одон туяа гүшин хөндсөн энэ одоо эрх чөлөөгөө хязгаарлалсан иргэдийг одоо бас аль болох одоо хүнлэг энэрэнгүй хандах энэ чиглэлээр гэсэн зөвлөмж өгсөн. За, энэ хүрээндээ Монгол улсын их хурлаас өршөөлийн хууль батлаад өршөөлийн хуулиараа үндсэндээ нийт одоо шоронд одоо хоригдож байгаа хоригдлуудынхаа засгийн газраас бол 16% одоо өршөөхөр оруулж ирсэн бол улсын их хурл дээр бас ярьж байгаад энэ нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөмж, за, энэ ард иргэдийн бас амьдрал ах уу, энэ бас хүнлэг энэрэнгүй ах төр бас ардын хувьсгалын 100 жилийн гэх мэтийг одоо бас харгалзан үзээд нийт одоо оруулж ирсэн санал 3 дахин өргөдөж нийт хоригдлуудын одоо 47 орчим хувийг суллахаар одоо хууль баталсан. Ийм байдлаар одоо бас бид анхаарч ажиллаж байгаа. За, улсын онцгой комиссаас бас энэ цар тахлын үед энэ хүний эрх хэрэгчлэгийг хангах чиглэлээр хүний эрхийн үндэсний комиссыг одоо онцгой комиссын хуралдаанд